үйлдвэрлэдэг, тесод үйлдвэрлэдэг гэж хуурамчаад үйлдвэрлэж байгаа нь бас нөгөө талаараа бас эрт үрийн хэрэгэлдээ бас Golden Milk Curaçao-г за үйлдвэрлээд экспортод гаргах энэ төсөл ер нь баг жилийн хугацаанд хэрэгжиж гүйцэл оллоо л дээ тий. Судлаад үйлдвэрээ бариад экспортод гаргах гэдэг нь 14 онд хэрэгжиж 15 онд үйлдвэрлээс үтээгдэхүүн гараад үндсэндээ 15 оны төсөглөөс экспортод гарч эхэлж байгаа. Ер нь анханасаа бид нар бас энийг экспортод зориулж энэ үйлдвэрийг нীলээ. Одоо энэ дээр харж байгаа нь луучи продукт Оросын гэсэн мэт тий. Оросын Москвад болсон энэ олон улсын үзэсгэлэнд оролцоод ийм шагналыг авсан Оросын зах зээл дээр очиод Оросын тэр мэрэгжлийн холбоод болсон нэмэлт өгүүлэлт авсан гэдэг чинь дахиад бас нэг үнэлгээ, дахиад бас нэг стандарт шүү дээ. Монгол улсад бизнес эрхэлж байгаа байгууллагуудын дунд бас нийгмийн өмнөөсөө томоохон өндөмжүүд ус явж байгаа. Ян зүрийн урамшил шагнал зөндөл байдаг. Дээрээс Тесо компанийн хувьд Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим засгийн газраас хамтран олооддог Монголын товцоо аж ахуй нэг шалгуулах шалгуултанд сүүлийн жилүүдэд тогтмол урд дур байр эзэлж байгаа гэдэг нь бас баяртай байдаг юм аа. Тэгэхээр ерөнхийдөө тэгээд сая процессыг хурдан болсон гэж аа ерөнхийдөө тэгээд миний ч юм уу одоо манай байгууллагын хувьд бидний хувьд бас нэг барьтдаг зарчим байдаг. Нэгэнт тогтсон болоод нэгэнт ярилцсан шийдвэр гаргасан болоод хариулах ажлыг хурдан эхлэх хэрэгтэй. Аа эхэлсэн болоод тэгээд процессороо хурдан үйлчлэх. Ер нь зүгээр одоо амьдралын нэг чүүхэн жаахан туршлахаас ч юм ингээ харахад бид нар эхлэхгүйгээсээ болж монголчууд бид их олон зүйл юм алддаг юм шиг л санагддаг шин. Эхний ээж нь саад бэрхшээл ихээсээ илүү бидний сэтгэлгээнд байгаа боломжгүй үе бодцсон тэр хан хэрмийг л одоо нураачмаар л байна да. Мэдээж алдаа оноогоор бид нар хурдан засаад л явчихна. Бүх зүйл тийм амар хэлбэр бас биш шүү дээ. Тэгэхээр бидний хувьд ерөөс ихэлч хэрэгтэй ихэлч бид нар дөргөн боломж байна гэж бодож байна. Чи одоо та нар мэдчихэж байгаа шүү дээ. Бид нар одоо төмөр замын төсөл, төмөр замаар нүүрс зөөлгчний ашигтай тухай цаасан дээр ботцоор байгаад нүүрсний өнөө нуулаа. Уг нь 10 жилийн өмнө, 20 жилийн өмнө, 5 жилийн өмнө эхлээд гүйцээгээд нэг хийцэн бол одоо өөр проблемын тухай л яриад сууж байгаа байлаа шүү дээ. Хэрхэн боловсруулахгүй боловсруулсангүй одоо машинаар зөөх үү, төмөр замаар зөөх үү гэсээр байж л эхэлдэг. Ийм болохоор ер нь аливаа асуудалтай ерөөсөө их тоо хэтрхий том зөвл мөрөөдөө тэр их цаасан дээр буулгаад их санаачилт суухш барьж аваад эхлэх л хам гэж. Мөрөөдөд бодоон суулгүй зориглоод хийж эхэлснэ. Тэд олон бүтээн байгуулалтын ард гарсан. Ингээд амжилтыг нь өнгөж, амьдралыг нь дээшлүүлж ирсэн нууц нь юу байсныг тун удахгүй хуваалцах болно. Хамгийн том 4G LTE сүлжээг устдаас төрүүлж байгууллаа. Эхэн үеийн биш таныг гайхамшигт зүү, өрөн шүүлт дайнд оролцохыг урьж байна. Mobicom.